Хаймангийн оюун билгийн 1960 оны хулган жил Өмнөгов аймгийн Хамбогд сумд айлын дөрөвдөг охин болж өндөлчээ. 1968 онд Хамбогд сумын баг сургуульд орж суралцаад 1978 онд Өмнөгов аймгийн төвийн 10 жилд 10 дугаар ангиан төгссөн. Улаанбаатар хотод улсын багшийн сургуулийн сурган заах аргын ангийг баг ангийн сургууль хүмүүжүүлэх ухаан заах аргач багш мэрэгчлэр төгссөн. 1978-аас 2010 он хүртэл төрөлх сургууль Хамбогд сумын 1-р сургуульд баг ангийн багш, нийгмийн ажилтан, хичээлийн эрхлэгч зэрэг ажлуудыг хийж гүйцэтгэж байсан байна. 2008-аас 2009 онд Хамбогдны Хамбогд тооцооны төвд эрхлэгчээр ажиллаж 2015 оноос 2023 оны хүртэл оюутгын төслийн компанид багшийн ажлыг хийж гүйцэтгэж ирсэн байна. 2010 онд Гавьяаны амралтандаа сууснаасаа хойш өнөөх хүртэл эзэмшсэн мэрэгчлэрээ хүүхэд багшуудад сургуулийн үйл ажиллагаагаа дасралтгүй явуулж байна. Хий оюун билгийн хөтөлмөрийн төр засгаас өндөрөөр үнэлж 6-7, 8-р 5 жилийн гавшгалж цол тэмдэг. Ардын боловсролын яамны сайшаалын үнэмлэх баярын бичиг, аймгийн тэргүүний заах аргач багш, сургуулийн тэргүүний багш, Сумынхаа 3 удаагийн хөтөлмөрийн авраг, боловсрол соёл шинжилгээ ухааны яамны боловсролын тэргүүний ажилтан цол тэмдэг, анхлах багш, арга зүйч цол тэмдэг, багшийн алтар медаль, ардын хувьсгалын 70-80 90 жилийн ой медаль, эрэгчлөөний одон, ардчлсан хувьсгалын 20 жилийн ой медаль, Монголын багш нарын 7-р их хурлд төлөөлөгчөөр оролцсон төрийн дээд шагнал алтан гац одонгоор тус тус шагнагдж байсан байна. Хий оюун билгийн 6 хүүхэд төрүүлжсэн Хамбогд сумдаа ажиллаж амьдарч байна.